TikTok Майма. Би чам. Энэ моорын уснаас ч илүү их хайртай. Энэ моор чинь тэгэ ширгчүүл ярих юм. Тэгвэл би чам шүн гялзах тэнгэрийн оцтоос ч илүү их хайртай. Өдөр нь яах юм бол чи. Тэгээ. Майма. Энэ үн юу гэсэн тээ. За болох уу хэдүүлээ? Аа. Болох уу дөө?